Машинаар явъя. Гэл. Хөөе, гэрлээ. Үгүй, та хоёр ямар муухай юм, цуг гаръя гэсэн чинь үгүй гэдсэн мэт. Чи тэгсэн юм уу? Гүү. Чи тэгсэн юм уу? Би тэгээгүй шүү дээ. Хүн зүгээр л энд ирээд жоохон алхчихъя гээд байхад чи ямар муухай юм та хоёр. Үгүй найзаа. Ерөөсөө тийм байхгүй. За тий, цацаа явъя гэсэн байхгүй юу? Харин найз тэгсэн юм аа. Найзтай болохоор жоохон хэцүү байт юм аа. Найз нөгөө жирэмсэн болсноос хойш жоохон алхаал тонус өвчлөө гэл. Жоохон явж байгаа л 0 арын 0 арын гэл. Би ер нь жоохон найзтай явахаар хэцүү байгаад байт юм. Тэгэл бас жоохон явахаараа ингээл би гомдчихлоо, горьдчихлоо гэл аюу хэцүү штэ. Эмзэг болохоор чинь бид хоёр дагуулж явахгүй байгаа байхгүй юу? Тийм шээлээ гоё юм идье гэхээр идэж болохгүй, пицца идэж болохгүй, амттай чихэртэй юм идэж болохгүй, тэ ууж болохгүй, тэ. Тэгээ жоохон алхангуут л тонус манус ч өгөөл гэдсээр чи атгуулж өвдөөл. За, ойлголоо за. Тэр та хоёроос юм гуйхгүй за юу. Битгий ханаас дагаарай. Гэрлээ. Гэрлээ. Яна амар уралцаа яах вэ? Хөөе. Тэгэл та. Гэрлээ. Би найз нүдэн аньчих. Үгүй. За нүдэн аньчих. Яах гээд байгаа юм? Хоёр найз нь чамд гоё юм үзүүлье. Дахиад гомдооч вэ? Харьцаа болно шүү. Одоо гомдоохгүй. За, болгоомжтой хар. Хөөе хоёроо. Наашир, наашир, наашир. За наашир найзаа. Хой за хаана? За нүдээ нээгээрэй. Чара! Хоёр найз нь сая чамайг амар муухай гомдоочихсон болохоор гомдохоор үгс хэлсэн болохоор яаж уучлалт гуйх вэ гэж бодож исэн чинь анх бид хоёр чамайг жирэмсэн болоход энэ модыг тарьж исэн байхгүй юу. Тэгээд төрөнгүүт чинь энийг сюрприз болгож хэлье да гэж бодож исэн чинь сая ингээд яах ч аргагүй бүр яаж ч уучлалт гуйгаад нэмэргүй санагдаад тэгээд энийг улам төрхөөр чинь мэдэгдье гэж бодсон боловч одоо ингээд харуулахаар боллоо. Энэ бол чи болон чиний гэдсэнд байгаа хөөрхөн хүүхдийн мод юм аа. Ой ямар гоё юм, баярлалаа. Найзаагаа уучлаарай. Анх чамайг жирэмсэн болсныг сонсоод бид хоёр энэ модыг тарьж исэн байхгүй юу? Модон дээрээ ойр ойрхон ирэхгүй байхаар мартчихжээ. Найзаагаа жирэмсэн болсныг тааг мартаад нөгөө хайр халамж өгөхөө мартчихаж тэгээд харин сая чамайг гомдоочоод энэ модоо ирээд харсан чинь буцаад сайханд орсон чинь маань сэдрээд тэгээд нээрээ ингэдэг гэж байна. Хүүхэддээ мод тарихыг зааж өгөхөөр хүүхэд хариуцлага халамжийг мэдэрч өсдөг гэж байна. Дээрээс нь мод тарихыг харж өссөн хүүхдэд зөвхөн сайхан дурсамж л үлддэг гэж байна. Тэгээд ногоон байгууламжинд өссөн хүүхэд IQ, EQ өндөртэй хүүхэд болдог гэсэн шүү. Аа, Баярлалаа. Тэгээд ч ер нь нэг мод нэг амьдрал, тэгээд цаашдаа сая сая модод тэрбум тэрбум модод сайхан агаараар бидний ирээдүйн хүүхдүүд амьдрах нь шүү дээ найзаа. Миний хүүхэд агаараар л дутаад байсан юм байна ер нь. Улаанбаатарын бүх хүүхдүүд агаараар маш их дутагдаж байгаа. Тэгээд дээрээс нь хүүхдийг нь төрөхөөр дахиад ч мод тарина. Хоёр амьдралын үр нэгэн зэрэг ургана гэж.